bit. She is for clumsy, but she is my devil there. I'm on a roller coaster flying to who knows where. Ooh, I'm praying, yeah, I'm praying. This is spirit. За баярын мэнд хүргэе. Зори эвтэрийн алтаан өнөдр дахиад шарсан баггүй. Өнөөдрийн салбарын одоо та нарын идж байгаа бүх дахиад бүтээр шарсан сан. Өглөө өглөө дүмж онгоохоос ахуулаад тэгээд төрсөн өдрийн эзэнд бас манай КФС-ийг хамт олноос өдрийн бэлэг болгоод. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй. Баярлалаа.